Тайм хөтөлбөр үргэлжлэх үзэгчдэнд хүрч байгаа. За үндсэн хуулийн 2 дугаар хилцүүлгийн өнгөрсөн 7 хоногт Улсын хурлын нэгдсэн чуулганаар үргэлжлүүлэн хийсэн. За гэхдээ хилэлцүүлэг хийж одоо эхлэх хүртлээ Улсын хурлын чуулган хуралдаж эхлэх хүртлээ бас нилээдгүй саад бэрхшээлийг давлаа гэж дүгнэж болохоор байна. За Улсын хурлын нэгдсэн чуулганыг даваа гарагтл одоо хуралдуулна гэж зарсан гэвч харамсалтай нь даваа гарагт Улсын хурлын нэгдсэн чуулга хуралдаж чадаагүй, мягмар гарагт хуралдаж чадаагүй. За лав гарагт хэд хэдэн удаа хоошсны эцэст арай хийж үдээс хойш оройхон чуулга хуралдаж эхэлсэн шүү. Тэгэхээр ингээд Улсын хурлын эрс яагаад бүрдэхгүй байгаа? Энэ зүгээр тохиолдлоор бүрдэхгүй байсан уу? Айл эсвэл Улсын хурлын гишүүд хуралдаа суухгүй бах өөр одоо үндслэл шалтгаан байна уу? Төрүүн чи өдөр шүүхий хараат ус байдлыг ярьж хахад чи бол бас хэлжсэн шүү дээ. Шүүхий хараат ус байдлын одоо орж ирж байгаа одоо төслийн хэлбэр нь Улсын хурлын зарим гишүүдэд таалагдахгүй байгаа учраас бас Улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаанд суухгүй байна гэж тийм. Тэгэхээр ямар шалтгаанууд байсан бэ? За ер нь бол нэг шалтгаан энэ. А нөгөө талдаа одоо бас зарим их хурлын гишүүдэд магадгүй энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал бас тэмч чухал биш юм шиг байгаа. Ягаад тэгэхээр Улсын хурлын одоо энэ ээлжид бус чуулган одоо наадмын өмнө эхэлсэн шүү дээ. Тэгээ ингээд одоо хуралдаад эхэлснээс хойш бол баг нэг ч удаа суугаагүй нэр бүхий юм гишүүдийн асуудал бол би энэ 7 хоногт шигсэн одоо Монгол Ардын намын Ахмад гишүү за тэр дундаа одоо намынхныгаа одоо хүний өөрийн гэлтгүү бас нэлээд сайн зэмэлдэг Нямдорж гишүүний хувьд бол яг энэ асуудлыг хөндөж тавьсан л та. Яагаад өнөөдөр энэ залуу гишүүд ялангуяа их хурлын энэ чуулгандаа суухгүй байгаа. За уг нь бол үндсэн үйл гэдэг энэ асуудал чинь өөрөө одоо Монгол улсын Монгол иргэн бүрт хамаатай ийм чухал асуудал. За тэр дундаа ард түмний итгэлийг одоо хүлээж сонгогдсон их хурлын гишүүн бол яг энэ цаг үед бол өөрийнхөө байр суурийг тухайн одоо сонгогдсон төрхийн ард иргэдийн одоо санаа бодлыг илэрхийлээд энэ чинь үг хэлээ сууж явах хэвээр. Гэтэл нэг ч хүн өнөөдөр бол байхгүй байна гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. За хэвлэлэр бол янз бүрийн асуудал байна. Монгол Ардын нам ахаад 32-33-аараа хуваагдлаа. За энэ бол одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой ч гэдэг юм одоо зүйл бол яригдчихж байгаа. Магадгүй зүгээр өнөөдөр ингээд чуулгандаа суухгүй за суусан ч гэсэн одоо өрөөндөө ингээд чуулган зургатаар үзээ сууж яадаг бас ийм гишүүд оролцсон муутай тийм оролцсон муутай ийм гишүүд бол бас цөөнгөө харагдсан л да. Тэгм учраас эдгээр гишүүдийн энэ байгаа байдал энэ хандлагаас харах юм бол Монгол Ардын намын бүлэг бол нэгэнт одоо бас ахаад хуваагдсан үгүй юу гэдэг энэ асуудал бас зүйлсээр яригдчихэ. Бүлгийн даргаын хувьд бол энэ асуудлыг үүсгэж байгаа л та. Ямар нэгэн байдлаар одоо тэгж хуваагдсан асуудал байхгүй. За ерөнхийлөгчийн энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор оруулж байгаа энэ санал дээр бүлэг зөвшөлдсөн нэгдсэн одоо ойлголтод хүрэхийн тулд одоо ингэж эрс бас хүрэхгүй бүлгийн хурлыг одоо орхо орхон зарлах юм шаардлагатай болж байгаа гэх мэтчлэн янз бүрийн л одоо ийм асуудлууд бол үндсэндээ бас яригдчихэ. Ардын намын харьяалалтаа Албан тушаал авах болохоор ганц удаа сунгачаад ерөнхий сайд болчдөг. Бараг сунгагдаагүй байж сайд болчдөг. Атлан үндсэн хуулийн асуудал, улс орны амин чухал эрх ашиг асуудалтай магадгүй дараагийн 10 жилд ярих болцоог ийм асуудал ярьж яхад яагаад энэ хүмүүс чинь ирдэггүй юм? Хэн болчихсан юм? Юу болчихсан юм? Жаргал тулгын Эрдэнэбат нэг удаа сунгагдаад ерөнхий сайд болсон. Хоёр ч юм уу. Энэ нэм таашрын номтойгоор ганц удаа сунгагдаад сайд болсон. Хоёр дахь. Эдэн хайц. Энэ утган бэлгийн сод бэлэг хайц. Аав нэг хурлын гишүүн байсан, ээж нэг хурлын гишүүн байсан өөрөө болсон. Монголын төр, Монгол Ардын нам хоёр энэ гэрвэлд бүх чадах чинээгээр тусал дэмжиж явсан. Энэ хүн чи хаашаалга болчихдээ. Та нар энэ залуучууд албан тушаал болохоор бигээ давхдаг. Төрийн ард түмний амин чухал эрх ашиг асуудал ярихлаар яагаад алга болчихдээ? Яагаад та нар өглөө 10 цагт хуралдаа ирч сурдггүй юм? Бүтэн 3 жил зарим нь унтлаа. Одоо болоо юм биш үү? Өөр хингийн алга энд. За тэр дам бочр гишүүн өчигдөр тэр Чингэлтэй ган болд гэшүүн үндсэн хуулийн асуудлыг хилцсэн гэдгийг мэдсээр байгаад онгоцон суугаад алга болсон гэж хэл. Бид нар танараас ичж гээ наа. Сайн нэрхэлсэн этгээдүүдээс. Энэ этгээдүүдийн бол бид нар Баасангүй гишүүнд өдөр болгон бичлэг хийлгүүлж гэн төрөдөрж гишүүнээр өдөр болгон загнуулж гээ наа. Энэ зөв. Хүний өмнөөс ичих шиг адгийн юм байдгүй юм байна.
Монгол Ардын намын парламентын бүрэлдэхүүн ийм сахилгагүй байсныг би дүндээ бид хоёр энэ 30 жилийн хугацаанд үзээгүй юм байна. Үзээгүй юм байна. Монгол улсын үндсэн хуулинд ерөнхийлөгч чихрүүлэн чуулган тааллаараа ирнэ гэд бичсэн байт. Бус нь энэ суужих хэвээр юм. Бид нар явна уу? Бид нар явсны дараа та нар яаж төр барих гэж байгаа юм? Яаж энэ 3 сая төмний амьдралыг авч явах гэж байгаа юм та нар? Албан тушаал эрх мэдэл мөнгөнөөс өөр бутах юм байхгүй. Ядаж л ажилдаа цагтаа ирж сураа штэ. Цэцэрлэгийн хүүхд биш та нар чинь. Унтаад ах юм. Юугаа хийгээд яваад шүнж баар ажил амьдралыг өнгөрүүлдэг юм хааш юм та нар? Улсын хурлын гишүүн нямд аржийн хувьд тодорхой эдийн гишүүдийг нэр цохиж ярьж байна. Гэхдээ би улсын хурлын нэгдсэн чуулганы хурлаанд ирж суухгүй байгаа гишүүдийг гурван гишүүн биш байх гэж бодож байна. Үүний цаана ч гэсэн олон гишүүн байгаа гэж бодож байна л да. Тэгэхээр эдгээр гишүүдээс болон ер нь энэ үндс соёлын нэмэлт өөрчлөлтийн хилцүүлэгдэр идэхмөөтэй оролцож байгаа. Улсын хурлын гишүүдээс яагаад одоо идэхмөөтэй оролцож байгаа? Яагаад хурлаа суухгүй байгаа юм бэ гэдэг асуултыг сэтгүүлчд асууж үзсэн үү? Ямар тайлбар өгч байна? За асуух гэж оролцсон. Харахан одоо ер нь бол туслахуудын нь хэлж байгаагаар байхгүй байна л гэдэг ийм ордонд бол угаас орж ирээгүй гэдэг ийм тайлбарыг бол одоо хэвлэлийнхэнд өгч харагдана лээ л дээ. За ялангуяа зарим нэг гишүүд нь бол одоо өрөө чочтой байх жишээний. Тэгэхээр энэ дөр бол яг өөрсдөнгөөс нь аль биесний тайлбарыг бол авч чадаг. Ер нь бол одоо саний нэмдэр сайдын хэлсэн шиг нонтой хоёр за Ж Эрдэнэт, Сод Билэг, Наранхүү, Дан Болчор, Болд ис жавхлан гэх мэтчил маш олон гишүүд бол яг энэ үндс үйлийн өмнөд өршөлтөд хилцүүлэхт бол огт оролцохгүй. За тэгэхэд энэ дундаас яг хуу нямдарч гишүүн бас тодорхой тайлбар хэлжээ. Дан Бочор, Хүрлбатар гэсэн энэ гишүүд бол одоо бас ар гэрийн асуудалтай байгаа юм билээ. За тэдний үүд одоо ойлгож болохоор ийм зүйл бол байна. Бусд гишүүд нь бол одоо ямар нэгэн байдлаар аль биесээр хэлж ярьсан ийм зүйл байх. Сайн хэлж байгаа юм байна. Гамболд гишүүн одоо үндсэн хуулийн 2 дугаар хилцүүлэг үргэлжлэхийг мэдсээр ээжж баг миний нүдэн дээр онгоцсон суугаад ингээд явсан юмч шалтгаа хэлээгүй гэдэг ийм зүйлийг бол ярьж байгаа. За энэ нь өөрөө одоо нөгөө ирч бүртэхгүй энэ ажил сунжрах ийм одоо гол шалтгаан болчиход байгаа. Өнөөдөр 150 гаруй зарчмын зөрүүтэй санал байгаа. За энэ үндсэн хуулийн хилцүүлгийн одоо дэгэн өөрөө бас нэлээд босго өндөртэй. За нэг гишүүн нэг одоо заалтан дээр 8 минут 10 минут үг хэлээд 2 минут нэмж авч болно гэсэн үү? 8 минут асуулт асуугаад 2 минутаар тодруулах юм. Тэгэхээр 10 минут болчихо. А ингээд одоо дараа нь 10 минутаар саналаа хэлнэ. Тэгэхээр зөвхөн нэг гишүүн одоо 20 минут нэг асуудал дээр. За энийг ингээд 76-аар үржүүлэхээр хэд болох вэ? Ингээд 150-аа үржүүлэхээр хэдэн өдрийн ажил болох вэ гэдэг маань өөрөө эндээс маш тодорхой харагдаж байна. Тэгээд өнөөдөр ийм асуудал ярьж хахад энэ гишүүд бол ингээд тайцсан мэддэхгүй таг алга болсон нь өөрөө ямдар сайдын хувьд бол одоо бас бухимдал төрүүлээд байгаа юм л та. За энэ дэр ч гэсэн одоо их хурлын дарга бас ер нь бас энэ гишүүдэд анхааруулж бас тодорхой зүйлсийг хэлсэн. Ер нь бол одоо чуулгандаа суугаачаа та нар гэдэг ийм байдлаар асуудалт бол хандсан байгаа тах. Энд бас нэг улсын хурлын гишүүд барьцаалагдчихлаа, барьцаалагдаагүй гэд бас нэг маргаа яваад байна л да. Энэ тэр яг ямар асуудал төр юун дээр барьцаалагдчихлаа гэд буруутгаад ийм яриа үүсэж байна. За яг уу гишүүдийн хувьд бол яг ийм асуудал орсон үгүй юу гэдэг дээр бас өөрсдөөс нь тодруулга авсан л та. Ер нь бол яг энэ 7 хоногт энэ асуудлыг одоо баасан хөвгшүү хүндэж тавьсан. Өнөөдөр энэ үндсэн хуулийн хилцүүлэг явагдаж байгаа. Үнний цаана бол маш том арилжаа 8-ын ийм зүйл болж байна. Нэг хэсэг гишүүд нь одоо ямар нэгэн байдлаар хин нэгэн бүлэглэл улс төрийн энэ одоо нөлөө өгөх хүмүүст одоо өөрийнхөө ямар нэгэн нота асуудлаар барьцаалагдаад одоо энэ чуулганы хуралдаан суухгүй байна. А нөгөө талдаа одоо юу гэдгийг тэр бүлэглэлийн тухайн гишүүдийг одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг дэмж эсвэл битий дэмж энэ зүйл залтыг одоо унгаач гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар бас хандчихж магадгүй гэдэг ийм зүйлийг бол хэлсэн. Тэгээд бас хөвгшнөөс л сэтгүүлчлэр тодруулж байсан. Та өнөхөр одоо баримттай ийм зүйл яриад байна уу гэдэг энэ асуудлыг ярьсан. За тэгээд цаашхан бол одоо энэ 49 жидүү авсан гишүүн энэ 60 тэрбум өнтергээд одоо янз бүрийн тайлбарыг бол хэлжсэн л та. Тэгээд үнэхээр бас магадгүй ийм асуудал байхыг үгүйсгэхгүй. За тийм учраас бид хүмүүс бас энэ 7 хоногт зарим нэр бүхий гишүүдээс үнэхээр ийм асуудал байгаад байгаа юм уу гэдэгт нь тодорхойлгыг авсан. Тэгээд энэ гишүүд үнэхээр одоо ямар нэгэн устрын бүлэглэлд барьцаалагдсан юм уу гэдэгт дээр бас өөрсдийнх нь өгсөн тайлбар үзье. Ямар нөлөөлөл ах вэ? Одоо дэмж гэдэг юм уу, дэмжихгүй бай гэдэг ч юм уу ийм их нөлөөлөл ч юм. Ямар нэгэн нөлөөлөл ахгүй шүү дээ. Гишүүд өөрсдийнхөө итгэл үнэмшлээрээ бүгдээрээ тэр тусмаа энэ эцэг хуйлаа өөрчлөхөд юунд барьцаалагдах вэ? Одоо ямар бас хөнгөшөн бол одоо энэ гишүүд барьцаанд орцсон байл гэдэг.
юунд барьцаалагдах юм, барьцаалагдах юм байхгүй шүү дээ. Ямар нэгэн байдлаар одоо энэ чинь үндсэн хууль ярьж байхад 20 оны сонгуулийн санал хирээгээр барьцаалагдахгүй, за өөр бусад юмар барьцаалагдах юм бол энэ чинь байхгүй шүү дээ. Энэ чинь бид нар маргаашийн асуудлыг ярихгүй, харин 20 жилийн дараа, 30 жилийн дараа Монгол ямар байх вэ? Ямар хууль тогтоомжтой байх вэ гэдэг дээр л ярьж байгаа. Яг тодорхой тийм одоо бүлэглэлийн эрх ашиг хамгаалаад байгаа тодорхой эрх ашигт одоо бас үйлчлээд байгаа тодорхой зарим нэг нь одоо тийм барьцаалагдсан тэр тийм бол асуудлууд байхгүй хаа. Надд тул одоо тийм мэдрэгч байхгүй. Тийм учраас бол бас яхан зөвшөлтсөл бол заашгүй одоо явах шаардлагатай. Арийн зөвшөлтслийг бол одоо тэгээд нэ тодорхой бүлэглэлийн эрх ашиг одоо хамгаалж яана. Тодорхой асуудлаар бие нэм одоо барьцаалж байна гэсэн ийм одоо хавлгаар одоо бас харж одоо болохгүй хаа гэж бодож. Юун дээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой юм байх юм. Дэмж эсвэл болж гэдэг юм байхгүй тийм үүс тийм байх юм. Хөлөөд одоо энэ зарим гүшүүдийн үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотойгоор хин нэг нь одоо барьцаанд орсон ч гэдэг юм. Энэгээр янз бүрийн улс төрийн 8 арилжаа явагдаад байна гэдэг нэг ийм шүүмжил зарим гүшүүдээс хилээд эхэллээ л дээ зүгээр. Таны хувьд одоо янз бүрийн тийм гадна дотноос нөлөөсөн ч гэдэг юм уу ийм зүйл ер нь байна уу? Байхгүй, тийм зүйл байхгүй шүү дээ. Тэр бол зүгээр улс төрийн яриа л байх л да. Тэрнээс биш тийм юм байна гэж би ойлгохгүй. А надад бол ер нь гаднаас ямар нэг нөлөөлсөн шахсан юм бол байхгүй. Би өөрийн үзэл бодлороо л ингэж орлосч байгаа. Барьцаалагдсан байна гэж үүдгээ яриад байхгүй тийм байхгүй. За үүнээс гадна ер нь бас хуралдаа суухгүй байгаа чуулганы хилцүүлэлт идэвхтэй оролцохгүй байгаа зарим гишүүд бол сонгуулийн тойргороо шантаж хийхтэй тулгах ч гэдэг юм уу наймаалцхыг оролдох ийм зүйл гарч ийна гэдгийг Улсын хурлын хууль зүйн байнгын орон дарга Нямбатар бас нуугаагүй л дээ. За өнгөрсөн 7 өдөрт би түүнтэй хилцүүлгийн явцын талаар бол ярилцсан. Тэгэхэд ийм зүйлийг ярьж байгаа юм. Ингээд түүний яриаг үзэх шиг байна. Их хурлын ирц маш тодорхой байгаа. Тэг ямар ирээгүй хүмүүсээс таа бүх яагаад ямар шалтгаанаар орохгүй байгаа юм бэ гэдэг асуугаач. Хоёр гүйл тэр хүн тийм бойкот хийх ямар ч ирэх байхгүй. Тэр ард түмнээс мандат авсан хүмүүс болохоос биш тэр их хурлын гишүүн гэдэг нь өөрөх нь хувийн өмч, хумийн эд хөрөнгө эмүүжлээ биш байхгүй. Тэр яагаад орохгүй ороо тэр хүн үзэл бодлоо өрсөлдүүлж, уралдуулж олонхоор асуудлыг шийдэх нь өөрөө арчлын үнэт зүйл. Одоо гэхэд сая бас зарим гишүүд энэ эмэлтэд болж байгаа Оросын агарын цэргийн үзүүлбэр үзнэ гэдэг ингээд чуулганы хаяа явчих чинь гэж байна. Ийм одоо enjoy их хурлын гишүүний ажил хийж болохгүй бах. Гадагшаа дутгшоо байнга явчих. Бид нар энэ 100 амралгүй ажлын хэсэг байнга ороо гэл хичнээн сар энтэй яг ноцтой суучин. Тэгээ ирэхээрээ нэг тийм энийгөө өөрчлөл бид нар их хурлын чинь хуралд орно гэл ингэ сууж идэг. Намын дараах ч гэсэн одоо засгийн газрын тэргүүний хувьд засгийн газрынхаа гишүүдэд бас хариуцлага тооцох ёстой шүү дээ. Сайд болчоод тийм ээ. Энийг солиул их хурлын чинь чуулганд орж конопроийн үгүй л үгүй. Эсвэл тийм эрхэлдэг тэр хүмүүстэй л эрхлэх ёстой. Энэ бол төрийн ажил. Үндсэн хуулийн өөрчлөлт гэдэг нь улс орны хамгийн номер чухал асуудал. Гэр бүл нь өвчтэй зовлонтой байсан ч энд хүмүүс чуулгандаа сууж явах ёстой. Солонгосын ерөнхийлөгч Пак ерөнхийлөгчийг үг хэлж яхад эхнэрийг нь буудажсан гэж байгаа шүү дээ. Эхнэрт нь цустайгаа ойлдоод унж яхад үгээ хэлсээр л байсан гэж байгаа. Тэгэхэр хувийн эрх ашиг төрийн эрх ашиг гэдэг бол их заагтайг одоо тэр эмгэнэл түүх харуулжлах. Хинд эрхлэдэг вирус ойлгохгүй. Одоо байдлыг иймэрхүү байдлаар цаашаа үргэлжлүүлээх юм бол баг ээлж төс чуулганы хугацаа дуусх нь шүү дээ. Тэгэхээр сунгаж зарлах юм уу? Яг ийм хаус орчиндөө байгаад байвал их хурл шууд тарсан дээр. Тий. Энд чинь өөрөө нэг тийм хувийн тийм өчүүхэн ирэх ашигын тухайд ойлгол биш шүү дээ. Одоо та нар мэдж байгаа хаврын намрын маш олон ажлууд байна. Уруу цураалтаас ахуулаад тийм ээ. Газар тариалангийн салбаруудад маш олон ажлууд өвөлдөө уралдаж хийх хэрэгтэй. Энэ үйл маш хатуу үйл болно гэдэг хасайгу цаг агарын юм мэдээ сэрэмжлүүлэх болж байна. Манай улс мал аж ахуй орон энд дэ өвлийн бэлтгэлээ хангах ёстой. Хэдэн цахилгаан станцууд нь өдлөн яаж одоо зогсныг та нар мэдж байгаа шүү дээ. Энэ болгоо ийм том асуудлуудаа бодож
бусад тэр нэг өчүүхэн жижиг ирэхээс юм шиг хойс тавихстой шүү дээ. Үнэхээр тойрог морог олдохгүй бол миний тойрог тэр чигс очоод миний тойрогийг авчулна шүү дээ. Одоо яг тийм бүр амин чухал шаардлагатай гэж үзвэл би ч гэсэн заавал одоо нийтлэг ирэхээс хөөв дэвших шаардлагагүй шүү дээ. Өнөөдрийн улсын хурлын гишүүд бол бүр одоо үүрэгтэй. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах үүрэгтэй. Оруулах оруулахтаа өнгөрсөн хугацаанд хийсэн алдаагаа засах үүрэгтэй. Тийм учраас одоо улс төрийн ямар нэгэн байдлаар одоо эсвэл одоо сонгогдохгүй сонгууль ирж байгаа ч гэдэм үү те. Одоо өөрөө явах цаг ойрын хугацааны эрхшгийг хангаад одоо эрхшгийг бодоод өөрчлөлт оруулахгүй байя. Хивээр нь үлдээ гэх юм бол бид нар дордсон байгаа юмаа дэрдүүлэхгүй л хивээрэл цаашаа дахиад үргэлжлэх гэсэн үг. Тэгэхээр ямар ч тохиолдолд үндсэн хуульд бол өнгөрсөн хугацаанд гаргасан алдаагаа засах ёстой. Энэ бол өнөөдрийн байгаа одоо улсын хурлын гишүүдийн чуулганд үүрэг. Тэр бол энэ хүмүүсийнхээ сүүлийн 3 жил одоо эдэлсэн одоо эрхийнхаа төлөө одоо хөстөж ихэнх хүлийн үүрэг нь үндсэн хуулийнхаа өмнө хүлээсэн үүргийг хэрэгжүүлэх ёстой. За энэ улсын хурл бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 2 дахь хэлэлцүүлгийг өнгөрсөн 7 хоногт ямар тач бол хийлээ. За эх 7 хоногт бас энэ хэлэлцүүлэг үргэлжлэн завлмаар ард нийтийн санал асуулга явуулах үгүй гэдгийг шийдээд 3-4 хэлэлцүүлэг яваад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг үндсэндээ баталгаар төлөвлөсөн. За гэхдээ одоогийн энэ явж байгаа байдлаар бол хэлэлцүүлэг ямар шатанд явж хизээ дуусхийг бол хийх алга байна. За хамгийн гол нь бол олон нийтийн зүгээс энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг хийх шаардлагатай гэдэг дээр бол санал нэгдсэн дэмжиж байгаа. За гол нь энийг ямар байдлаар хийж дуусгах вэ гэдгийг одоо улсын хурлын гишүүдийн хилэлцүүлэг эцсийн үр дүнг нь харуулах ёстой. Гэвч харамсалтай нь эрс идэвхтэй асуудал нэг иймэрхүү байна. За үндсэн хуулийн нэг удаа өөрчлөлт оруулах юм бол 8 жил хөндөж болохгүй юм хуулийн заалттай. Тэр улсын хурлын гишүүд ард иргэдийнхээ өмнө хүлээсэн үүргээ бас ухамсарлаж энэ асуудалд бас хариуцлагатай хандаасаа гэж хэлхийг хүсэж байна. Ингээ анхаарлаа зөөцөж авахын барьлаа. Эх 7 оны 9 цагт иргэд болзай.